За сайн байцгаана уу? Өнөөдөр би ажлаа тараад хүүхдэд тоглуулаад гэрийнхээ ойролцоох парк дээр ирсэн байж байгаа. Тэтгэлэг энэчнээс яриад шийдлээ. Тэгээд юуны төрөнд нэг хинчээ байгаагийнх энэ паркинг Австралийн паркинг талаарх мэдээллийг дамжуулахад энэ парк нь болохоор айгүй гоё. Яг л нөгөө хүндээ хүүхдэд зориулсан байдаг. Тэгээд Австралид харагдж байвал энэ саксны шийд байгаа. Тэгээд нөгөө нэг дасгал хийдэг юмуд байгаа. Тэгээд тоглоомууд байдаг. Тоглоомууд нь бол маш удаан идэлтэй, маш чанартай тоглоомууд. Тэгээд тоглоом бүрийнхэн доор нь болохоор айгүй гоё нөгөө нэг дандаа тийм нөгөө зөөлөвч юм уу, нөгөө хүүхд унахаас ирсэн зөөлөвч юм уу, эсвэл нөгөө модны өвтөс байдаг. За тэгээд модны өвтөс байдаг. За тэгээд дээрэс нь болохоор парк бүр дээр нөгөө барбекю машаад иддэг газрууд байдаг. Газ нь тэгээд дээрэс нь өнгөө. Тэгээд хамгийн гоё нь болохоор хүмүүс яг тэнцэнэ ингээд амралтын өдрүүдэд цуглараад гэр бүлээрээ цуглараад магшаараад идчихээд тэгээд яг буцаад гоё цэвэрлээд хураачдаг цэвэрлсэн байдаг. За тэгээд дээрэс нь парк болгон дээр болохоор боловсон бохор цэвэр устай холбогдсон 0 байдаг. Тэгээд дээрэс нь бас хоол унд мэдээж энэ хийж байгаа учраас цэвэр ус байдаг. Цэвэр ус нөгөө гой журийн ус тэгээд доотлолт нь болохоор нохон зориулсан ус байдаг. Дээрэс нь энэ парк дээр хамгийн гоё юм нь болохоор ер нь бол ихэвчлэн ихэнх парк дээр тэрэгцэртэй хүүхдэд зориулсан савлуур байдаг. Тэгээд одоо бүхний эрхийг хангах үүднээс айгүй гоё зохион байгуулсан байдаг. За тэгээд өнөөдрийнхээ гол сэдвээр оръё. Тэгэхээр өнөөдөр би тэтгэлэг яаж олох вэ? Тэтгэлгийн материалыг хаанаас олох вэ гэсэн чиглэлээр ярих гэж бэлтлээ. Тэгээд юуны төрөнд болохоор тэтгэлгийн төрлийн тухай ярив. Тэгэхээр тэтгэлэг маань хэд хэдэн төрөлтэй байдаг. Эхнийх нь болохоор академик. Тэгээд академик гэдэг нь болохоор чиний IELTS юм уу, IBT юм уу, SAT, GRE, GMAT гэх мэт оноонуудаас чинь үндэслээд олгодог тэтгэлэг байгаа. Хоёрт нь болохоор athletic буюу спортын. Тэгэхээр одоо спортын олон улсын тэмцээн уралдаанд өндөр амжилт гаргасан байх юм бол их сургуулиуд, коллежууд бол тэтгэлэг олох том маш дуртай байдаг. За дараачих нь болохоор STEM байгаа. Special interest. Тэгээд энэ нь болохоор жишээлбэл одоо биологи, анагаах гэх мэт одоо наривчлсан мэргэжлүүдээс гадна STEM-ийн чиглэлийг бол маш их дэмждэг. Тэгээд STEM гэдэг нь болохоор Science, Technology, Engineer and Mathematics гэсэн нийлбэр. Тэгээд энийг болохоор олон улсын нэршилт нь болохоор STEM гэдэг. Тэгээд STEM-д одоо STEM-ээр суралцж байгаа хүмүүс зориулсан тэтгэлгүүд бол маш их байдаг. Тэгээд миний ялангуяа энэ салбарт эмэгтэйчүүдийг суралцдаг бол маш их хөхүүлэн дэмждэг. Тэгээд тийм учраас олон улсын байгууллагууд бол нэг сургуулиуд маш их тэтгэлэг олгодог. За дараачих нь болохоор income. Тэгэхээр гэр бүлийн жилийн орлого нь хэдэн мянган доллароос доош хүүхдүүдэд олгодог тэтгэлэг гэдэг тэтгэлгүүд байдаг. За тэгээд тэрнээс гадна achievement гэж байгаа. Тэгэхээр энэ чинь одоо гаргасан амжилтуудаас нь үндэслээд олгодог тэтгэлэг. Жишээлбэл одоо сайн дурын ажлууд гаргаж ирсэн ч юм уу тийм их бол энэ чинь олгодог тэтгэлгүүд байгаа. Country specific. Тэгэхээр одоо яг тухайн улс оронд нь олгодог тэтгэлгүүд байгаа. Тэгэхээр энэ чинь нэг засгийн газар хоорондын тэтгэлгүүд байна. Тэгээд жишээлбэл дээрэс нь одоо манай сургуулийн хувьд миний төгссөн RMIT University болохоор яг одоо өнгөрсөн жил Монголоос apply хийж байгаа, Монголоос манай сургуульд тэмцсэн бүх хүмүүс одоо $5,000 тэтгэлэг олгож ирсэн. Тэгэхээр ийм country specific тэтгэлгүүд байдаг. За дараачих нь болохоор university specific. Тэгэхээр их сургуулиуд өөрсдийнх нь олгодог тэтгэлгүүд байгаа. Тэгээд дээрэс нь олон улсын байгууллагуудаас олгодог тэтгэлэг. Тэгээд миний мэдхийн бол Asian Development Bank, Азийн хөгжлийн банк, тэгээд оюутлогоо зэрэг эсвэл тэтгэлгүүд олгодог, гадаад суралцах тэтгэлгүүдийн олгодог. За тэгээд энэ одоо тэтгэлгүүдийн ерөнхий ангилсан юм байдаг. Гэхдээ та нарын тэтгэлгийн талаар бодолцоод үзэхдээ одоо тэтгэлгээ одоо би энэ олон хүмүүсээс яаж илүү гарч чадах уу? Яаж би илүү давуу байх уу гэдгээ сайн бодолцож үзээрэй. Яг одоо гэхээр яг л чамтай адилхан бакалавр, мастер эсвэл доктор суралцах хүсэлтэй хэдэн 10 сая хүмүүс байгаа тийм магадгүй хэдэн 100 сая ч гэж байна. Тэгэхээр тэр хүмүүсээс би яаж илүү гарч чадах вэ? Би юугаараа илүү байх вэ гэдгээ бодолцож үзэх хэрэгтэй. Тэгээд мэдээж шууд ингэхдээ би илүү надад илүү гарах юм байхгүй, би илүү одоо скил чадваргүй гэдэг өөр шууд сэтгэлээр унж болохгүй.
одоо дэлхийд 7.5 тэрбум хүн байна. Тэгээд тэгэхээр яг чам шиг амьдралаар амьдарсан, яг чам шиг одоо туршлага эзэмсэн, амьдрал туулсан ганц ч хүн байхгүй. Тэгээд тийм учраас тэр хүмүүсээс ялгарах шинж чанар бол заавал чамд байж байгаа. Тэрийгээс өөрөө сайн олоод тэгээд тэрийг одоо эссенийхээ аппликейшн дээр тэгээд эссен дээрээ сайн тодтогч харуулж чадах юм бол тэтгэлэг авах боломж чинь одоо нэг алхмаар урагшилнаа гэсэн үг. За тэгэхээр тэтгэлгийн материалуудыг хаанаас авах вэ гэдэг талаар ярив. Хамгийн ихнийх нь болохоор Монголын хувьд болохоор их сургуулиудаас авах мэдээлэл байгаа. Тэгэхээр мөис, хойс, шүтис, ангаах, хөдөө аж ахуй гэх мэт их сургуулиуд бол оюутан солилцооны хөтөлбөрүүд байдаг. Тэгэхээр тэр хөтөлбөрүүдийн талаарх мэдээлэл авч болно. За тэгээд дараачих нь болохоор боловсролын яамны вебсайт. Тэгэхээр боловсролын яам дээр болохоор засгийн газар хоорондын тэтгэлгүүд байдаг. Тэгэхээр ихэвчлэн тэр нь болохоор бүтэн тэтгэлгүүд бол байдаг. За тэгээд дараачих нь гол ресурс нь болохоор саяхан би мэдэж авсан тэтгэлэг цэг юм байна гэсэн сайт гэдэг юм байна. Тэгэхээр ер нь одоо бакалавраас ахуулаад докторын дараах гэдэг бүх тэтгэлгүүдийн талаар мэдээллүүд бол монгол хэл дээр байдаг болохоор айгүй сонирхолтой. Тэгээ бүх мэдээлэл нэг дороос авчдаг гоё вебсайт. Тэгээ бас аппликейшн байдаг юм байлээ. За дараачих нь болохоор би өөр хидэн олон улсын томоохон тэтгэлэг хайдаг сайтуудын талаар би энэ мэдээллийнхаа доор оруулах. Тэгээд тэдэр нь болохоор би за нэрээдийг хараад хэлье. IEFA.org гэж байгаа. Тэгээд International Scholarships, Scholars for Development, International Students гэх том тэтгэлгүүдийн вебсайтууд байгаа. Тэгээд тэнцэн энэ тэтгэлгүүдийнх нь хамгийн гоё давуу тал нь юу вэ гэхээр юугаар сурмаар одоо вебсайт руу оронгуудаа юугаар сурмаар байгаагаа сонгоод аль орнд сурмаар байгаагаа сонгоод тэгээд аль орны иргэн гэдгээ сонгонгууд одоо тэр салбартанд тохиромжтой бараг бүх тэтгэлгүүдийн мэдээлэл гаргаад өгчдөг. Тэгээд ер нь бол яг эдгээр вебсайтууд дээр болохоор ихэнх нь болохоор тал тэтгэлгүүдэд тал гэдэг нь болохоор тэгээд мэдээ сургуулийн төлбөрийг зөвхөн даах, эсвэл сургуулийн төлбөрийнх нь 10%, 20%, 40% ч юм уу тий. Тэд хувийн ингээд даах тэтгэлгүүд байгаа. Тэгээд би яг бүтэн тэтгэлгүүд нь бол мэдээж байгаа ч гэсэн та нөгөө хавцангуй өсөлтөө өндөртэй байдаг. Тэгээд ер нь бол хамгийн том найз чинь бол Google байна. Google дээр бол одоо хаан сурмаар байгаагаа бичээлтэй study in Japan, study in Australia, government scholarships, эсвэл нөгөө fully funded scholarships гэл Google дээр бичээд бол бүх мэдээлэл чинь бол гараад ирнэ. Тэгээд тэтгэлгийн талаарх мэдээллийг олоход бол зүгээр хамгийн гол өгөх зөвлөмж бол судал бас сайн судал. Тэгээд зөндөө олон боломжууд байгаа. Тэгээд одоо би миний одоо доор оруулах вебсайтуудаас та нар өөрсдөө сайн ухаад үзэх юм бол бүр хэдэн 100 сонголтууд гараад ирнэ. Тэгэхээр тэр сонголтуудаас ингээд материалыг бэлдээд багахан ч гэсэнтэй багахан ч тэтгэлгүүд аваад иж болно. Тэгээд дээрэс нь бас нэрээ нэг одоо зөвлөмж зөвлөхөд одоо юу ч гэдэг ингээд нэг $1000 тэтгэлэг, $5000 тэтгэлэг, одоо нэг $7000 тэтгэлгүүд ингээд байлаа гэхэд бол одоо нөгөө би энэ тэтгэлгийг авсан болохоор өөр тэтгэлгийг авч болохгүйг шууд өөрийгөө одоо ойлгож болохгүй. Тэгэхээр хэрвээ өөр тэтгэлгийг авахыг хориглоно гэдэг тухайн тэтгэлэг олж байгаа байгууллагаас гаагүй л ах юм бол өөр тэтгэлгүүд гэсэн апплайд хийж болдог. Тэгэхээр миний таньдаг нэг 2 ч хүн байдیں۔ Хэд хэдэн тэтгэлгийг нэг дор аваад тэгэхээр тэр нь өөрөө яг баг ингээд нэг fully funded scholarship шиг яг ингээд дүүцгүүцтэй юм дүнтэй болж исэн. Тэгээд тийм учраас та нар өөрсдөө л хэрвээ сайн судлаад тэгээд өөрсдөө ингээд материалаа сайн бэлдэж чадах юм бол тэтгэлгүүд бол зөндөө их байдаг шүү. За ингээд энэ дугаараа өндөрлөж байна. Тэгээд дараа 7 хоногт иргэн олзъя. Баяр таа.